Youth Pulse 2026 тайланд залуучууд ажил, орон сууц боловсролд ихээхэн анхаарал хандуулж байгаа талаар маш том тоо нийтлэгдсэн байсан шүү дээ. Тайлангийн талаар болон энэ онд залуучуудад ямар боломжууд байгаа талаар ярихгүй юу? Absolutely. So thank you for shedding light and taking a moment. Youth Pulse 2026 тайлангийн талаар дэлгэрэнгүй ярилцаж байгаад баярлалаа. Энэ удаагийн тайлан нь дэлхийд аярах мянган залуучуудын ирээдүйн найдвар, хүсэл тэмүүллийн талаарх ойлголт, санаа бодлыг тусгасан. Бид 100 гаруй улс орон, 500 гаруй хотын 5000 гаруй залуусыг судалгаанд хамруулсан. 500 cities. And we ask young people. Залуучуудаас сорилт гэхээр санаанд нь юу хамгийн түрүүнд бууж байгаа талаар асуусан. Мөн цаашид таны амьдралд хамгийн их нөлөө үзүүлэх бодлогын арга хэмжээнүүд юу байна вэ гэж асуусан. You mentioned a few of those in your introduction. Та сая эдгээрээс цөөн хөдийг нь дурдлаа. Залуучуудад хамгийн их хэрэгтэй зүйл юу байна вэ гэж асуухад тэдний 57 гаруй хувь нь тогтвортой, утга учиртай ажлын байраар хангах бодлого гэж хариулсан. Тиймээс залуучуудын хувьд эдийн засгийн хувьд боломжтой байх нь ирээдүйд тогтвортой байдалд хүрэх баталгаат зам гэж үзэж байна. Судалгаанд оролцогчдын үлдсэн 46% нь тэгш хүртээмжтэй боловсрол буюу хөдөлмөрийн зах зээлд шаардлагатай чанартай боловсрол гэж хариулсан. 3-р 32% нь боломжийн үнэтэй орон сууц, санхүүгийн тогтвортой байдлыг хүссэн ирээдүгөө бүтээхэд чухал гэж үзсэн байна. Энэ нь ч мэдээж гайхах зүйл биш. Z үеийнхэн болон миллениал үеийнхэнд эцэг эхийнхээ үе шиг ирээдүйд баталгаатай сайн сайхан амьдрна гэсэн өөдрөг хүлээлт байхгүй байна. Эдийн засгийн асуудлууд маш бодитойгоор тэдний өмнө тулгарч байгаа. Энэ бол үе үеийнхэнд л тулгарсан зүйл гэж бодож байна. Бидний судалгааны үр дүн ингэж гарсан. Тэгш бус байдал болон орлогын ялгаа маш олон хүний санааг зовоож байна. Энэ төрлийн асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар бодлогыг нэн яаралтай хэрэгжүүлэх ёстой гэж бодож байна вэ? Тийм ээ, тэгш бус байдал ялангуяа залуучуудыг чадахжуулах тухайд манай тайлангийн үр дүнтэй холбоотой хэд хэдэн маш чухал зүйл бий. Юун төрөнд залуу хүмүүсийн хувьд юу хамгийн чухал байна вэ гэвэл нэгдүгээрт төрөнд урдсанчлан боловсрол, ур чадвар эзэмших боломжтой байх. Хоёрдугаарт ажил эрхлэлт, утга учиртай ажлын байрны боломжуудын талаар ярилцсан. Боломжийн үнэтэй байр, орон сууцтай болох боломжийн талаар дурдсан. Гэхдээ Youth Pulse тайлангаас надад чухал санагдсан өөр нэг зүйлийн талаар энд ярихыг хүсэж байна. Энэ нь бизнес эрхлэх арга замууд тэдгэрийг боломжтой болгож өгөх тухай юм. Энэ тайланд олон залуус эдийн засгийн чадахтай байхын хамгийн том давуу талуудын нэг бол өөрийн гэсэн ажлын байр бий болгох чадвар гэж хариулсан. Эдийн засгийн систем нь залуу хүмүүсийн ашиг сонирхолд нийцэхгүй, карьерийн эрт үеийн боломж бага байгаа энүүд залуучууд өсөлтийн боломжоо өөрсдөө бий болгож байна. Монгол улсаас л гэхэд үеийнхнийгээ манлайлж цэвэр агаарын хөдөлгөөний эргэн тойронд залуучуудад ажлын байр бий болгож байгаа энхүүнийг онцлмоор байна. Мөн манай төлөөлөгчдийн нэг болох дэлхийд даяар өөрчлөлт авч ирэхээр зорж Ган улсад залуу хүмүүс тогтвортой ажлын байр олоход нь тусалж байгаа Мазуг дурдж болохоор байгаа. Өмнөд Африкийн Швен хотод байгаа Хузайфа мөн байна. Эдгээр төлөөлөгчдийн олонх нь бизнес эрхлэлтийг урт хугацааны ажил эрхлэлт, орон нутгтаа боломж бий болгох арга зам болгон ашиглаж байна. Тиймээс засгийн газрууд бизнесийн хувьд залуучуудыг хөдөлмөрийн зах зээлд гаргахад шаардлагатай үндсэн хэрэгцээнд нь хэрхэн дэмжлэг үзүүлж байгаа вэ гэдгээ эргэн харах хэрэгтэй. Залуу бизнес эрхлэгчдийг амжилтад хүрэхэд нь хэрхэн дэмжлэг үзүүлж байгаа вэ? Эдгээр нь дараагийн үеийнхний ашиг сонирхол, амьдрал, ирээдүйд өөрчлөлт оруулах бодит арга замууд гэж бодож байна. Залуучуудын хувьд уур амьсгалын өөрчлөлтөнд дэлхийн нийтийн болон хувь хүний хувьд эрсдэл дагуулах, санаа зовоосон асуудлуудын жагсаалтад маш өндөр байр суурь эзэлсэн байна. Энэ тал дээр ямар бодлогын арга хэмжээ шаардлагатай гэж та бодож байна вэ? Тэгэлгүй ах вэ. Манай Youth Pulse судалгаанд оролцогчдын 56% нь уур амьсгалын өөрчлөлтийг өөрсдийнх нь амьдралд хамгийн том эрсдэл дагуулна гэж тодорхойлсон. Маш олон ахмад үеийнхний хувьд уур амьсгалын өөрчлөлт дөнгөж саяхнаас л анхаарал хандуулах үс чухал зүйл болж эхэлсэн гэдгийг дурдхан зүйтэй. Харин залуу үеийнхний хувьд энэ нь үргэлж анхаарах чухал асуудал байсаар ирсэн. Залуучууд аливаа зүйлийг нөгөөгөөс нь илүү чухал гэж ялгалгүй нэгэн зэрэг анхаарлаа хандуулж чаддаг. Нэгдүгээрт эдийн засгийн тогтворгүй байдал бол яг одоо тулгарч байгаа асуудал. Хоёрдугаарт уур амьсгалын эрсдэл нь оршин тогтнохын асуудал. Тиймээс залуучууд удирдагчдаас аль нэгийг нь илүү чухал гэж үзэхээ болохыг шаардж байна. Учир нь залуучуудын хувьд уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг арга хэмжээ нь эдийн засгийн хувьд амьд үлдэх боломж. Миний асуулт бол залуучууд юу харахыг хүсэж байна вэ? Тэд уур амьсгал болон эдийн засгийн асуудлаар дэлхийн удирдагчдаас бодит үр дүн харахыг хүсэж байгаа. Нэг сонирхолтой баримт бий.
Youth Pulse тайланд залуучуудаас хамгийн их итгэдэг удирдагчид нь хинбэ гэж асуухад оролцогчдын 60% нь олон улсын эсвэл үндэсний удирдагч биш, харин холбоо нийгэмлэгийн тэргүүнүүд гэж хариулсан. Өөрөөр хэлбэл өөрсдөдөө нь илүү ойрхон бодит үр дүнд хүргэдэг удирдагчдад итгэж байна. Дараагийн үеийнхэндээ итгэлцлийг бий болгоё гэвэл тэдний тодорхойлсон тэргүүлэх чиглэлүүдээр бодит үр дүнд хүрэх хэрэгтэй. Энэ нь цэвэр агаар, хүнсний тогтолцоо, байгаль орчныг сэргээх зэрэг асуудлууд. Тэд дахиц дэвшлийг харахыг хүсэж байгаа. Энэ нь итгэлцлийг бий болгох цорын ганц зам. Дэлхийн эдийн засгийн форумаар хиймэл оюун технологиг маш их онцолж байна. Тэгвэл технологи хурдтай хувьсан өөрчлөгдөж буй энэ үед залуучуудад технологийн боломжийг тэгш хүртээмжтэй байлгахын тулд бид юу хийх ёстой вэ? Мэдээж энэ жилийн талангаас гарсан сонирхолтой баримтуудын нэг нь үүнтэй шууд холбоотой. Давост бүгд л хиймэл оюуны талаар ярьж байна. Тиймээс бид ч бас энэ сэдвийг хүндэх ёстой гэж бодсон. Youth Pulse тайланд багтсан статистикаас харахад залуучуудын 60% нь хиймэл оюуныг өдөр тутмын амьдралдаа аль хэдийнэ ашиглаад эхэлсэн байна. Манай судалгаанд хамрагдсан хүмүүс бараг бүгд ажил эсвэл хувийн амьдралдаа хиймэл оюуныг дор хаяж нэг эсвэл түүнээс ч олон удаа хэрэглэж үзсэн гэж хариулсан. Бид юу харж байна вэ гэвэл ялангуяа залуучууд чухал технологиг эрт нэвтрүүлэгч, хөгжүүлэгч, хэрэглэгч болж байна. Таны асуултанд хариулахад залуучууд энэ технологиг аль хэдийнэ ашиглаад эхэлсэн нь тодорхой. Гэхдээ манай судалгаа нэг зүйлийг бас харуулсан. Судалгаанд оролцогчдын 10 хүрэхгүй хувь нь л хиймэл оюун эсвэл шинээр гарч ирж байгаа технологийн чиглэлээр албан ёсны гэрчилгээ мэргэжилтэй байна. Тиймээс бидний тодорхойлсон гол асуудлын нэг нь залуучуудын ур чадвар, үнэлэмжийг нэмэгдүүлэх, албан ёсны гэрчилгээ, батламжийг хэрхэн бий болгох вэ гэдэгт оршино. Өөрөөр хэлбэл би ингэж бодит өөрчлөлтийг авчирч чадна гэдгээ тодорхой харуулж чадах үс систем хэрэгтэй. Залуучууд үүнийг одоо албан бусаар хийж байна. Харин үүнийг өргөн хүрээнд албан ёсны боловсролоор дамжуулан баталгаажуулж чаддаг тогтолцоо яаж бий болгох вэ гэдэг нь чухал. Global Shapers нийгэмлэг дэлхийн олон зуун хотод тэр дундаа Монголд үйл ажиллагаа явуулдаг. Тэгвэл бүс нутгийн залуучуудын манлайлсан санаачлалууд үндэсний болон дэлхийн бодлогыг тодорхойлоход ямар үүрэг гүйцэтгэдэг вэ? Маш сайн асуулт байна. Global Shapers нийгэмлэгийн дэлхийн 150 улсын 500 хот дахь 10,000 гаруй өөрчлөлт бүтээгчдийг нэгтгэсэн энэхүү сүлжээний боломжийг бодоход Youth Pulse тайлангийн нэг статистик санаанд орлоо. Давост бид нийгмийн эв нэгдэл, итгэлцлийг хэрхэн бий болгох талаар их ярьж байна. Судалгаанд оролцогчдын 95 гаруй хувь нь залуучууд нэгдэн цугларч чаддаг орон зай, дэд бүтцтэй байх нь төсвөртэй байдлыг бий болгоход чухал ач холбогдолтой гэж үзсэн. Эдгээр нь залуучууд хамтдаа цугларч, суралцаж, хөгжиж, нөлөө үзүүлэх орон зай юм. Манай бүх салбар төвүүдэд залуус, бизнес, төр, иргэний нийгмийн төлөөллийг нэг доор авчирч, Давост байдагтай адил харилцан ярилцах орчныг өөрсдийн бүс нутагт бий болгохын төлөө ажиллаж байна. Манай төвүүд хотын дарга, засгийн газруудтай хамтран ажиллаж, залуучуудын гол анхаарч байгаа асуудлыг бодлогын түвшинд хүргэхийг зорьж байна. Мэдээж энэ жилийн уулзалтын үеэр дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн 40 шилдэг Global Shaper энд оролцож байна. Уур амьсгал, ажлын байр, хөдөлмөр эрхлэлт, ирээдүйтэй холбоотой залуучуудын асуудлыг дэлхийн удирдагчдын анхаарах хамгийн гол сэдэв болгохын төлөө ажиллаж байна.